Сайн бацхан үзвчтэй ороо минь төргий. Тэгэхээр бүтэн сайны 21 цаг 21 цагаас эхэлдэг арслангийн цаг ярилцлагаа нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр одоо сүүлийн 15 жилийн турш улс төрөл ярьж байгаа болохоор улс төрөл ярина. Тэгэхээр улс төр гэж юм юу юм бэ? Улс төр бидний амьдралд ямар хэрэгтэй юм бэ гэж зарим хүмүүс асуух бах. Мэдээж жирийн хүний амьдралд улс төр бол тэм чухал зүйл бас биш. Улс төрийн шудраг байсан сан бол жирийн иргэн хүн ерөнхийлөгч ямар хүн байдгийг, төрийн эрхэнд аль нам гарч байна гэх мэт асуудлыг ер нь сонирхдгүй. Ерөнхий сайд нь хийн, их хурлын гишүүн хийн гэсэн асуудлыг сонирхдгүй. Өнөөдөр бид нар яагаад сонирхоод байна гэхээр хэрв та улс төрийг сонирхгүй бол улс төр таныг сонирхно гэдэг зүйл бидний амьдрал дээр ил тод болчоод байна. 90 оноос өмнө тоталитар дэглэмтэй нийгэмд гэж ярьдаг одоогор бол өдрийн үн ярьдгаар социализмын үед бол нам засаг гэдэг зүйл одоо ард түмний амьдралыг авч явж ийсэн төрийн дээр байсан. А тэр үед бол олон үргэлж үзэлгээч зүйл бол байсангүй. Төрийн эрхийг барьж байгаа нам, намын зэгттур, пролетарийн зэгттур гэдэг зүйл олон үргэлж үзлийг хүлээн зөвшөөрдгөө байсан. 90 оны арчсан хувьсгалын үр дүнд нөгөө бидний 70 жил яг нарийн наруул 69 жил явсан социализмыг үгүй хийгээд эрхчлөөтэй ардчилсан олон ургалч үзлийг дээдлсэн хуультай нийгэм гэдэг зүйлийг бид байгуулсан. За өнөөдрийн 30 жилийн одоо бараг 30 жил боллоо одоо 29 жилийн дараах өндөрлөгөөс харж яхад энэ 29 жилд бид нарт алдсан онсон маш их зүйл байгаа. Энэ 29 жилд арчлын 29 жилд Улаанбаатар хотыг зүгээр ингээ гаднаас нарахад бол маш олон өндөр сайхан байшингууд баригдлаа. Хүмсийн өмсөд зүүсэн бас арай өөр болж гудамжаар явж байгаа машин тэрэгч хүртэл сайхан болоо. Гэтэ энэ бол зөвхөн Монголд орнд юм болж байгаа биш. Сүүлийн 30 жилд дэлхийн ертөнц хөгжтгээр хөгжиж гэн. Одоо дэлхийн хамгийн хаалттай улс гэж байгаа хойд Солонгос ч гэсэн гар утс байгаа, өнгөт телевизор нь байгаа, тент бенц машин бас явж байгаа. Гэтэ ямар хөнж байгааг та бүгд мэдж байгаа бах. Тэр болгон манай Монголтай адилхан жирийн иргэд унж чадахгүй. Гэхдээ дэлхийн ертөнц хөгждгээр хөгжиж гэн Монгол улс хосорч болохгүй. Энэ 29 жилд бид бас алдсан зүйлээ ярих нь зөв. Юу алдваа гэвэл нийгмийн хамгаалал гэдэг зүйлийг ер нь хойш нь татцсан. Энэ арчсан нийгэмд ер нь хэн сүүхэтэй, хэн сэргэлэн, хэн өөрийгөө илүү дайчилж чадчихжээ, толгой сайтай нь гэдэг юм уу? Одоо бас сүүлийн үе ярьдаг болсон ер нь нэлээд залтай нөхдүүд нь сайхан амьдардаг. Сайхан гэдэг нь мөнгөтэй амьдарч байгаа гэж хүмүүс ойлгож байгаа. Ийм болсон байна. А жирийн шудраг хүн элдв зал хэргэлж чаддгүй танил тал муутай ч гэдэг юм уу, хүний ая ивийг олохдоо жоохон тааруухан зүгээр л цэвэр сайхан хөдөлмөрөөр хөдөлмөрлөөд явдаг хүмүүст энэ нийгэмд амьдрахад бас хэцүү болсон. Хэцүү болсон. Тэгэхээр тэр нийгмээс бас сайн зүйлүүдийг бид нар авчээсэн зүб байжээ гэж одоо бол харж байгаа. За одоо сүүлийн үед болоод байгаа улс төрийн үйл явц гэсэн энэ бүх зүйлийг тодтогч хэлж ээ л да. 90 оноос хойш Монголд хоёрхан намл үнэндээ засгийн эрхийг ээлжилж барьж исэн. Гол хоёр нам нь хуучнаар Монгол Ардын Хувьсгалт нам, одоогийн Монголын Монгол Ардын нам, мөн ардчилсан нам буюу одоо 90 онд бий болсон энэ нам хоёр л Монголын төрийг ээлжилж барьж исэн. За яг хөө ээлжилж гэдэг нь шууд нэг нэгнийгаа дараа барьсан биш, зарим үед бол ман нам бол илүү олон суудлаа авч илүү олон сонгогч ийсэн. Энэ бол ард түмний сонголт байсан л гэж бид ойлгож байгаа. Үүнийг одоо үгүй гэж хэлэхэд хэцүү. Тэр болгон одоо ман нам бол урьдад гарсан гэхэд батлах зүйл байхгүй болохоор хэцүү. Тэгэхээр энэ нийгэмд аливаа зүйлийг баталж ээж үнэн гэдгийг хөдөлшгүй няцаалтгүй баталж ээ, тэр бол үнэн болдог. Өнөөдөр 29-р жилийн дараа юу болсон бэ гэхээр энэ оны одоо сүүл хавцагаас эхлээд ерөнхийлөгч маань, ерөнхий сайд хоёр маань энэ Монгол улсад системийн хямрал болж байна. Энэ болохгүй байна. Ерөөсөө энэ нийгэм болохоо байлаа. Энийний буруут нь энэ парламентийн засаг юм аа. Энэ парламентийн засаглаас болоод л энэ
Монголын ард түмний амьдрал болохгүй байгаад байна. Ядуурл ихсэд байна. Энэ шудраг усын хонгилт энэ парламентийн засаглаас боллоо гэдэг зүйлийг ярьж эхэлсэн. Үндэ тийм биш ээ. Тийм биш. Та бүгд санаж байгаа бол энх баяр гэдэг хүн л одоо улсаасаа илүү баян ерөнхийлөгч болчлоо. Ийм хүн байна. Энэ нөхрийг л одоо хариуцлах тооцоод унгаж чадах юм бол Монголын амьдрал сайжирна. Энэ нөхөр Монголд мананг бий болгосон. Энэ нөхөр авилгалын загламайлсан эцэг юм аа гэдэг зүйлийг ярьсаар байгаад энэ хоёрыг унгасан, шоронд нь хийсэн. Тэгэхээр Монгол сайжирсан уу? Үгүй ээ, бах байдгаараа л байж байгаа. Дараа дараагийн гарч ирсэн улсууд урдхаасаа илүү их нарийн зохион байгуулалтаар илүү ихийг иддэг болсон. За дараа нь элбэг дорчийг бас л муулж муулж байгаад л унгасан. Аль алийн муулахт нь би бас муулцсан. Бид нар талбай дээр жагсаад энэ хоёр нөхөд болохгүй байх гэдгийг хэлжсэн. Гэхдээ бид бол иргэний хөдөлгөөнүүд бол талбай дээр гарч ягсахдаа тухайн үеийн ирэх бержсэн улс төрийн хүчнүүдийн алдаа дутагдал болгоныг бид ярьдаг байсан. Тэрний үр дүнд одоо нийгэм мэдээж сүүлийн 15 жилд бас нийгэмд эерэг зүйл маш их бий болсон. Хүмүүс ярьдаг энэ иргэний хөдөлгөөний юу хийж ийсэн худлаачтай та нар ярьж байгаа л дээшээ гарахаараа мартдаг гэж. За мартдаг нөхдүүд байдаг. Сайхан гоё зүйл ярьжгаад аль нэг намд нь энэ хоёр намд нь ээлжилж ороод дээшээ гараад их хурлын гишүүн болсон. Сүйд нь ярьж байсан болгоноо үгүйсгэсэн мартсан тийм усуд байдаг аа. А миний хувьд бол тийм бишээ. 15 жил үгээ хэлж гээд аль нэг намд нь бол ороогүй байгаа. А өнөөдөр хэн нэгэн хүний төлхөөсээр аль нэг намын заавар зөвлөгөөгөр энэ яриаг би хийж байгаа юм биш. Бид нар 6 онд шудраг иргэдийн фронт гэдгийг байгуулсан, 5 онд эрүүл нийгэм иргэний хөдөлгөөнийг байгуулцахад би мөн оролцоож явж исэн. Би миний үеийн нэг 3 хөгшин гэх юм уу, миний үеийн насны 3 нөхдөд бол эрүүл нийгэм иргэний хөдөлгөөнд байхдаа Бацандан, Магнаич нар утас хэлэх зүйлээ хэл, заавар зөвлөгөөгөө өгч юу ярих, яах юм хүртэл бид нар бас ярьдаг байсан. Гэтэ бид бол залуу нөхдүүдтэй адилхан тухайн үеийн нөхцөл байдлыг ашиглаад хэн нэгэнд нь тал засаад өөрсдөө ирэх ашигийг бий болгоё гэж бодоагүй, өндөр суудл руу шууд ямар нэгэн байдлаар ямар ч үнээр хамаагүй их хурлын гишүүн болчихъя гэд бид бол арай болохгүй байсан. Ягаад гэхээр бид нар тийм хүмүүжил бидний үеийн нөхдүүдэд байгаагүй юм аа. Өнөөдөр 29 жилийн дараа түрэн хэллээ. Энэ нийгэм болохгүй байх систем хямрал боллоо гэж ярьж байна. Үгүй ээ, би тэгэж бодохгүй байна. Үүнийг олон эрдэмтэд ч баталж байгаа. Системийн хямрал гэдэг бол энэ Монгол улсад байгаа систем бүрэн гүйцэд ажиллаж чадахгүй болоод банк санхүүгийн байгууллаганд дампуураад хүчний байгууллага шүүх цагдаа прокурор тагнуул авилгалтаа тэмцэх газар нь ном ёсороо ажиллаж чадахгүй болоод эхэлвэл энийг системийн хямрал гэж хэлдэг. Мөнгөний инфляц дээд зэгтээ хүрээд ийм байдал орвол оо системийн хямрал гэж ярьдаг. Гэхдээ манад бол өнөөдөр системийн хямрал болоогүй. Өнөөдөр хууль шүүхийн бүх байгууллага ажилтгаараа ажиллаж байгаа, тагнуул цагдаа авилгалтаа тэмцэх газар бүгд ажиллаж байгаа. Монгол улс хилтэй, мөнгөнд тэмдэгттэй хэвээр байгаа. Хууль дүрэм бүгд хэвээр ажиллаж байгаа. Юу болохгүй болсон бэ гэвэл төрийн эрх мэдэлд олон жил байсан цөөн тооны гэр бүлийн нөхдүүд Монголын төрийг одоо хувьчилж авлаа гэж ярьж байна. Энэ бол хувьчилж авч байгаа зүйл биш. Үндэ бол энэ хоёр намын одоо удирдлагад тодорхой хэмжээний гэр бүлийн нөхдүүд төрд гарсан олигархууд маш их эрх мэдэлтэй болчоод энэ хоёр намын ер нь удирдах зөвлөл гэдэг юм уу, баг хурал энэ болгонд өөрийн хүмүүсээ оруулдаг болсноос үүдсэн хямрал гарч байна. Энэ хямрал юугаар идэрч яаг вэ? Өнөөдөр бол нэг бүлэглэн нөгөө бүлэглэлээ юм уу, нэг дийлдтгүү хүнээ дийлжгаад өөрсдөө ноёрхлоо тогтоох гэсэн энэ оролдлогууд ман намтч явж байна, ардсан намтч явж байгаа. Энэ бол социализмын дараа бий болсон энэ ардсан орнуудад одоо тухайн үе социалист орнууд байгаа, дараа нь одоо ардсан болж байгаа энэ зөв Европын орнуудад бүгдд нь харагдж байгаа зүүнний нялхсын одоо арчлын нялхсын өвчин гэж яригдж байгаа. Тухайн үед өмч өвчлийн процессор сэргэлэн хүмүүс, залтай хүмүүс гэдэг юм уу, сүүхэтэй хүмүүс тухайн үед мэдээлэлд ойрхон байсан тэр улсууд одоо та бидний эцэг хийн
69 жил барьж байгуулсан тэр үйлдвэр заводыг ихэнх нь хувьчлаад авсан. Асар их эдийн засгийн эрх мэдэлтэй болсон. Тэгээд тэр нөхдүүд тэр эрх мэдлээ улс төрд одоо ашиглаж эхэлж байгаа юм аа. За ингээд найруулагчаар 1 минутын рекламны дараа эргээд улсын рекламаагаараа. За тэгэхээр тэр улсууд маань яаж улс төрд эрх мэдлийг одоо бий болгож ашиглаж байна гэвэл 90 оноос хойших бий болсон тэр өмч хөвчлийн процессын үр дүнд Монголын нийгэмд баян ядуугийн ялгаа тэнгэр газар шиг болсон. Жирийн иргэн хүн ажил хийгээд амьдралаа залгуулахад их хэцүү болсон. За ажилгүй хүмүүс бол бүр хэцүү гэсэн үг. А мөнгөтэй болсон тэр нөхдүүд бол өөрсдөө их хурлд суусан. Их хурлд суугаад өөрсдөө зарим үед одоо огцроод эхнэрээ нөхрөө суулгасан явдлууд гарч ирэв. Одоо ч байж байгаа үр хүүхдээ суулгаад эхэлсэн. Иннээс болоод энэ хямрал бий болж байгаа маа. Түүнээс биш. Энэ системийн хямрал биш. А мэдээж ардчсан нийгэмд бол өөрийн маш олон ноо байгаа. Үүнийг бид телевизээр ярих болгонда хэлж байгаа. Гэхдээ Черчилль хэлснээр энэ хүн төрлөختөн арчлаас өөр илүү сайхан шударга хуйлтай нийгмийг өнөөдрийг хүртэл олж чадаагүй байна гэж. Гэтэ арчил бол янз бүрийн хэлбэртэй байгаа. Өнөөдөр Монголд байгаа арчил гэдэг бол тэр зүүн Европын орнд бий болсон арчлаас шал өөр. За Скандинавын орнууд буюу одоо бидний ярьдгаар жинхэнэ социализм гэж зүйлийг байгуулчаад байгаа тэр арчилтай бол зүрлэхийн аргагүй. Америкийн тэр зэрлэг капитализмаас бий болсон арчил гэдэг зүйлтэй бас зөвлөх аргагүй ийм нийгэм Монголд бий болчиход байна. Өнөөдөр дүр эсгсэн арчил Монголд байсан. Энийг бүгдээрээ хүлэн зөвшөөрөөд ярьж байгаа. Өнөөдөр яг ард иргэд шударгаар шаардлага хангасан хүнийг улсын их хурл сонгож гэнэ үү гэвэл тэр болгон чадахгүй байгаа. Яаж сонгож гэнэ гэхээр ядарсан хүмүүс, тэр нөхдүүдийн мөнгө төгрөгтэй хүмүүсийн тарааж байгаа гурил будаа бетон одоо юу вэ гэвэл тэр зүйлд хууртагдаад өнөөдөр санал өгч байгаа. Үүнийг бид нар зогсоож чадахгүй бол энэ Монголын ард түмний амьдрал өшөөлд ороох болно. Өшөөд ороох болно. Үүнийг тэгвэл бид яаж зогсоох хэрэгтэй юм байг вэ? Сонгуулиар зөв хүмсэл гаргахаас өөр ямар ч арга байхгүй. Түүнээс биш тэр ерөнхийлөгчийн хэлж байгаа шиг, ерөнхий сайдын хэлж байгаа шиг талбай дээр жагсаж байгаад энэ болохгүй байгаа парламентыг ер нь тарая, хүчээр тарая. Тэгээ тэр 30 гэр бүлийн нөхдүүдийг барьж аваа толгойг нь цавчаад тойрон бүжиг хийгээгүй л энэ бол хүчир хийлэл болно. Энэ бол тэр 7 сарын 8 оны 7 сарын 1-ний үйл явдалтай зөөрлөхгүй аимшигтай зүйл болно. 7 сарын 1-ний үйл явдлын үеэр 5 сайхан залуу амьнасаа алдсан. Дараа нь 2 цагдаагийн офицер, цагдаагийн ажилтан шархаа даалгүй өнгөрсөн олон хүмүүс тахир дутуу болсон бууны суманд цагдаагийн ажилтнууд ч гэсэн гэмтсэн. Хэн хохирсан ард түмэл хохирдог. Хэн хоцсон гэвэл эрх мэдэлтэй цөөхөн улс хоцсон. Ард түмнийг элдв хүчирхийлд урайлан дуудсан нөхдүүд дараа нь их хурлын гишүүн болсон шүү дээ. Та бүгд санаж байгаа бол тийм ээ. Өнөөдөр тийм юм болох юм бол тэрнээс ноцтой аюултай зүйл болно. Ноцтой үүнийг би хүсэхгүй байна. Яагаад гэхээр үр дүнгийн мэдж байгаа болохоор үр дүнийн зөвхөн тодорхой эрх мэдэл бүхий төрийн өндөр албан тушаалтнууд энэ ард түмний хүчирхийлд урайлан дуудаад хошгоруулаад байгаа хотлоо эх оронч цээжээд эх оронч гэж цээжээд элдээд байгаа тэр нөхдүүд тухайлбал ерөнхийлөгч Баттулга ерөнхий сайд хөрөлсөх болоо тэдний гар хөл болсон нөхдүүд үр ашигын хүртнэ. Тийм болохоор сүүлийн 2 сарын турш би телевизээр дуугарч байгаа. Ард түмнийг ингэж хүчирхийлд урайлан дуудаж болохгүй. Бид нар өнөөдөр ямар ч гэсэн хуультай орон, парламентийн засгалтай орон ийм нөхцөлд ингэж хүчирхийлж урайлан дуудаж болохгүй гэж хэлээд байгаа. Ашгүй ямар ч байлээ гэсэн бидний хэлсэнд нөлөөлсөн юм уу? Сүүлийн үед бол ерөнхий сайд хөрөлсөх бол шууд хүчирхийлж урайлан дуудаад эддэв жагсаал цуглаан хийлгэх гээд хүн алсан хөргөнөө алсан нөхрийг засгийн газрын цагаар телевизив дээр яриулаад шууд хүчирхийлд урайлан дуудаха болчихсон. За би парламентийн засаглыг дэмждэгэ гэж ярьдаг болсон байлаа. Сонгодог парламентыг сайн байна тэгвэл. Гэхдээ яагаад өнөөдөр парламентод суулгахгүй
өөрийнхөө фракцийн нөхдүүдийг Монголын төрийг төрийн ажлыг гацаагаад байна гэж асуумаар байна. Миний ойлголтоор энэ бүхний цаана ерөнхийлөгч баттулга байгаа гэж би дотроо хардж байгаа. Хэрв 2017 онд ерөнхийлөгчийн сонгуулиар баттулга гарч ирч чадаагүй байсан юм бол магадгүй тэр ухаан удгаас цаашаа төмөр зам тавих байсан 280 сая долларын асуудлаасаа болоод 70 барих байсан 20 сая төгрөг ингээд 300 сая долларын асуудлаас болоод мөн сайн шандын аж үйлдвэрийн цогцлбарыг байгуулна гэдээ огт одоо дэд үтс сөгжөөгүй ус байхгүй тэр газар аж үйлдвэрийн цогцлбар барина гэдээ ингээд бүр тэнэг мангар хүн шиг юм яриад тэнд 10 хэдэн тэрбум 15-6 тэрбум л төгрөг техник эдийн засгийн үнэлгээг хийнэ гэж үрэн таран хийсэн. Энэ олон асуудлаас болоод магадгүй шорон явах байсан. Бүгд найрамдахаа уншуулах байсан. Энэ хүн өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч болчоод өнөөдөр Монгол улсын хамгийн их эрх мэдэлтэй хүчтэй хүн болчоод би шүдгүү арслан би юу ч хийж чадахгүй байна. Энэ үл зөвхөн энх болдоос шалтгаалаад байна гэж ярьдаг. Би олон дахин ярьж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын бүх шүүгч нарыг томилох бичтэн томилдог. 550 гаруй шүүгч байна да. Бүх одоо ерөнхий прокурорыг санд оруулад ерөнхийлөгчийн санд оруулснаар их хурл хэлцээд баталдаг. Бүх цэргийн ерөнхий командлагч дээр нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 хүний нэг нь мөн авилгалтай тэмцэх газрын даргаыг ерөнхийлөгчийн санд оруулснаар баталдаг. Өөрөөр хэлбэл шүдгүү арслан ерөөсөө биш. Монгол улсын ерөнхий сайд хөрөл сүхийн мэдлэлд цагдаагийн байгууллага дотоодын зэрэг бүгд багтна. Мөн тагнуулын байгууллага байдаг. Энэ нөхдүүд яагаад тэгвэл өнөөдөр тэр 30 гэр бүл гэж ярьжсэн нөхдөд шалгаад ерөнхийлөгч болохдоо ярьжсэн нөгөө гаднаас офшор данснаас мөнгө оруулж ирнэ гэсэн зүйлээ хүчтэй хийж чадахгүй байна. Би гайхаад байна. Тэр 30 гэр бүлийг толгойлж байгаа хүн миний ойлголтоор Женко Баттулга өөрөө байгаа шүү дээ. Монгол улсын 2 дахь баян хүн гэж байгаа. Магадгүй жилийн дотор одоо нэгтгэн ч болсон байж магадгүй байна. Та бүгд санаж байгаа бол 2-7 хоногийн өмнө 5 дахь өдөр Монгол улсын дээд шүүхээр тэр төмөр замын асуудал ороод ямар ч монгол хүн буруугүй болоод шийд гарсан. Энэ Баттулга чамаа байхгүй, ган сөхөн чамаагүй байхгүй, өөрө ган сөх гэдэг нь Баттулгын одоо хамтран зүтгэгч гэж өөрөө ярьдгийн миний бодлоор бол хамтран зүтгэгч биш. Тэр үл зүгээр Баттулгын гар хөл болж байгаа л нэг залуу. Хуйл сурсан үнэн. Гэхдээ тийм мундаг хуйлч биш. Юундээ сайн мундаг байг бол хүний ий болоод Баттулгад наалдчихсан хөнгөж би ойлгож байгаа. Тэр нөхөр өнцний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга гэж байгаа. Баттулгыг сайд байхад баруун гарын шуху хүн байсан. Зам дээрийн сайд байхад газрынхан дарга байсан. Тэр нөхөр ямар ч буруугүй болсон. Нөгөө Баттулгын та нар хэргийг шийтэл наана байжээ Монголдөө ирэх хэрэггүй гэдээсэн тэр хоёр залуу бас бурууг болсон хэн буруутай болсон бэ гэхээр туслан гүйцэтгэгч ичгэн солонгосын нэг компани хоёр солонгос 515 хоног шаранд хоригдоод тэр хоёр буруутан болоод 32 сая төгрөгөөр торгуулад энэ хэрэг дууслаа 280 сая доллар дээр нь төмөр замын 70 байгуулах барих 20 сая ингээд 300 сая доллар уу өнөөдрийн ханшаар 800 илүү тэрбум илүү төгрөгийн асуудал баг хөдөлчөнд нэг их 80 төгрөг салхинд хийсэн үр ашиггүй тэрэн дууг нь миний ойлголтоор Монгол шудраг яс гэж байдаг бол хууль гэж байдагсан бол Баттулга гэдэг хүн хамгийн том ялыг авах ёстой тэр хүн гэм бурууг болсон ингээд өнгөрч гэхдээ Монголд хууль байгаа шүү, хууль байгаа. Жирийн иргэнд бол бас хууль үйлчилж байгаа. Том улс төртэй холбоогүй энэ асуудал дээр бас хууль шударга хийж байгаа. Жишээ нь жирийн нэг иргэн хүнийг ямар нэгэн том байгууллага ажлаас салсан тохиолдолд яам тамгын газар ажлаас салсан тохиолдолд шүүхээр ороод ер нь ихэнх тохиолдолд буцаад ажилдаа томилогддог. Миний хувьч гэсэн басэний захирлаар нэг жил 2 сар ажиллаад хууль усаар намайг ажлаас салсан гээд Баттулгатай Батүүлтэй хотын захирагч байсан Батүүлтэй заргалдаад хотын захиргаатай 2 жил хагсын дараа би ялсаа 2 жил хагсынхаа нэг цалин мөлинг авсаа нөхөж
буцаад ажилд ор гэж томилсон. Тэд нар аваагүй хэвчээ би дахиж гооч дахиж заргалтаагүй тэр чигээр нь хайцсан. Тэрнээс биш би заргалтсан бол магадгүй өнөөдөр хүртэл хэдэн жил салинга авчлаа ах байсан байх л да. Тэгэхээр хууль бол байгаа. Гэтэл өнөөдөр яаж яах вэ? Бүх бурууг зөвхөн энх бол гэдэг хүн рүү чигч जैन. За тэгэхээр хүмүүс ингэ хэлж байгаа. За энэ арслан гэдэг нөхөр бол энх болтыг хамгаалаад байгаа юм байна. Энэ энх болтын нутгийн нөхөр юм байна. Энх болтын бууны нохоо юм байна. Урд зүгийн нөхөр юм байна. Энх болтын хөлсний бичээч юм байна. Энэ ман намын тагнуул юм байна гэдэг юм да янз бүрээр дормжилдаг фэйсбүүкээр. Би шууд блоклчихж байгаа. Одоо 40,000 шахам хүн зөвхөн энэ сүүлийн 2 сард над дээр блоклогдсон. Миний фэйсбүүк бол өдөртөө 100 шахуу хүн үздэг. За магадгүй Монголын нэг номерын фэйсбэк аккаунт байгаа, пэйж байгаа. Facebook.com ташуу зураас Mongolia Arslan гэж бичиж орход миний пэйж байгаа. Тэгэхээр ягаад энх болт гэдэг хүнлүүд дайраад байна гэдэг учрыг би хэлээ л да. Бүх бурууга нэг хүнлүүд чих гэж байгаа. Энэ нөхрөөс л болохгүй байсан болохоор энэ Монголын ард түмний амьдрал болохгүй байсан. Энийг одоо унагчих юм бол ард түмний амьдрал сайжирна гэж. Тэг бид нар хэлж байгаа шүү дээ. Тэр жидүүгийн засгийн газрын ерөнхий сайд нь яагаад тэр жидүүч сайд нартайгаа хариуцлах тооцдгүй юм бэ гэхээр. Уу эхлээд энх болтыг унагчих. Тэгээд дараа нь бид нар энтэйгээ хариуцлах тооцъё гэж. Энх болтыг унагчих гэхээр тэр нөхөрт эцсийн уусын хууль шүүхэн байгуулгаар гаргаад ирсэн юм байхгүй. Хулгай хийжсэн, хулгай хийжгаад шууд хулгай хийжгаа тэр үйлдэл дээр шууд баригдвал тэр хүн огцорч болно. Тэр интернет дээр нэг юм бичсэн байлаа би таар нөхдөд уншаад үзүүлээд тхий да. Тэгэхээр тэрнээс өөр тохиолдолд их хурлын дарга хүнийг шууд одоо огцор надад таалагдахгүй байна. Та олон жил боллоо ч гэдг юм уу? Нас чинь явж ээч гэдг юм уу? Тэр үнцлэр их хурлын даргаыг огцруулж болохгүй. Их хурлын дарга бол залуу хөө надтай харьцуулахад одоо хамаагүй залуу. За энэ хувь төгөлдөр гэдэг үе долгарын хувь төгөлдөр гэдэг. Миний 10 жилийн хүүхэд юм байгаа мөө. Бид нэр 7-8 настадаа нөгөө ангирийн дэгдэг хэл шиг багтаа 1 дугаар ангид ороод 10 жил хамт сураа төгссөн. Би өөрөө Германд сургуульд явсан. Хувь төгөлдөр маань манай ангийн нарантай хамт. Тааг санаж байгаа бол манай ангийн наран гэд бас нөгөө давс их хийдэгэд байдаг нэг кино байдаг юм а. Ямар кино вэ? Тэрэн тоглосон. Тоглоч штэ. Хувь төгөлдөр нараа хоёр маань бол Ташкентэд хуучнаар Зүлобод улсын Ташкентэд хуулийн сургуульд явсаа. Хувь төгөлдөр маань хуульчин, сайн хуульч. Төгсөж ирээд хууль зүйн яамд одоо тэр үчи хууль зүйн яам шижлээ. Ямар хуулийн яамд ажиллаж байгаа. Дараа нь хуулийн дунд сургууль багшлаад хуулийн дунд сургуулийн захирал хүртэл болж исэн 90 онд одоо ардсан хөдөлгөөн өглөхөд Монголын ардсан холбооны партизан одоогоор бол партизан болсон тэр өсгөлөнд сууж исэн манай хувь төгөлдөр төгөө гэдэг байсан бид нар. Тэгээ 96-аас 2000 он шиг санаж байна. Улсын их хурлд бол ардсан намаас нэр дэвшээд их хурлын гишүүн болсон. Мөн тухайн үед хууль зүйн байнгын хороон даргаар ажиллаж исэн хуульчин ардсан намын гишүүн миний ойлголтоор ардсан намын дөрмийн хорооны одоо гишүүн байсан юм шиг. Хувь төгөлдөр маань ингэж бичсэн байна. Улсын их хурлын даргаыг огцруулах үндэслэл бүрдлээ гэх юм аа гэж энэ одоо нөгөө хөрсхийн тал гэх юм уу, Женкогийн гэр батхлагын талын нөхдөө тэгж яриад байгаа. Энэ нөхрийг одоо энх болтыг ажлаас нь чөлөөлөх үндэслэл бүрдсэн байна гэх. Тэгээ ямар үндэслэл бүрдсэн юм бэ? Ямар ч юм алгаа гэдэг энэ бичсэн байна. Нэгдүгээрт тэр нас барсан тохиолдолд өөр хүн тавьж болдог аа их хурлын одоо даргаас. За эсвэл өөр ажил шилжээгүй тохиолдолд болохгүй ээ. Өөр ажил шилж байгаа бол болно. Өөрийн хүсэлтээр бол огцорё. Би ер нь их хурлын даргаын ажлаа өөрөө өгье. Би өөр ажил хиймээр байна. Би одоо би дийлэхгүй байна ч гэдэг юм уу. Эрүүл мэндийн шалтгаанаар би болиё гэдээ энэ хүн өөрөө хүсэлт гаргавал өөрчилж болно. Хүнд өвчлөөгүй үед бол болохгүй. Цэцийн дүгнэлт гараагүй үед. Үндсэн үеийн цэц ямар нэгэн байдлаар дүгнэлт гарах хэрэгтэй. За энэ их хурлын дарга энх болд гэдэг хүн хууль ингэж зөрчсөн байна. Тийм болохоор одоо үнийг үндсэн хуулийн цэцээс одоо ингэ батлаад энэ хөр хууль зөрчсөн байна гэсэн бол их хурл хуралдаад их хурлын дарга өөрчилж болдгийн байна. За дараа нь гэмт хэрэг үйлчлэснийг шүүхээр тогтоогоогүй байна. За хэрэг үнэхээр ямар нэгэн гэмт хэрэг хийсэн холгаа хийсэн гэдэг юм уу? Хүн алсан ч гэдэг юм, хүн зотсон ч гэдэг юм, ямар нэгэн эрүүгийн гэмт хэрэг хийсэн нотлогдсон бол энэ хуулийг өөрчилж болно. Тэгээгүй тохиолдолд энэ хуулийг өөрчлөх
Монгол улсад ямар ч хууль эрх зүйн үндэс байхгүй. За өнөөдөр энэ хуултыг хууль бусаар өөрчлөх өөрөө хэлбэл өөрчлөл байхгүй байх гэсэн үг. Тэгэхээр яаж өөрчлөх гэдэг би ойлгохгүй байна. Тэгэхээр би ойлгохгүй шин хуульчин хэлээд өгчөж шít. Хуульчин. Тэгэхээр энэ тохиолдолд үндсэн хуулийгаа уландаа гიშгэж байгаа их хурлын дараа өөрчлөх юм бол хууль бусаар хүчээр одоо нэг Батсандынгийн хэлж байгаа шиг хүчээр чирээд гаргана гинэ. Гэхдээ тийм байхгүй байх л да. Бид нар ч бас хуультай орон. Бид нар нэг Африкийн нэг орон биш шүү дээ. Дургуй өрхөр нь шанаад жангаад ялгүй бол үлдчихдэг ч юм уу, буудаад алчдаг тийм улс биш. Өнөөдөр ийм үйл явдал юу болох юм бол маргааш таны гэрээс чинь хэн дуртай нэг хүчний байгууллага хүн очиж шууд баривчлах хэрэгтэй болно. Хэн дуртай нэг хуулийн байгууллага юм уу, технологийн байгууллага эсвэл цагдаагийн байгууллагын ажилтан таны гудамжинд явж ах чинь шууд нэгчлэг хийгээд энэ гар утсаа надаа өгөө гэж хэлэх эрхтэй болчихно гэсэн үг. Гэхдээ их хурлын даргаа хууль бусаар огцруулад хүчээр олон хоороо төрөө барьжгаад огцруулж болдгийм бол хууль байхгүй гэсэнтэй адилхан. Тэгвэл хэн нэгэн хүн өнөөдөр пүүс кампань байгуулад гайгүй хөрөнгөтэй болоод ажиллаж яхад нь шууд ерөнхийлөгчийн зарлаг гаргаад за та нөхөр над компанийхаа тэдэн хувийг улстай өг гэдэг юм надад өгч гэдэг юм шууд авч болох нь шүү дээ. Тэгвэл энэ юу болох юм бэ гэвэл дарангуй л болтгий. Та бүгд санаж байгаа бол 33 онд Райхсканцлер буюу Германы импери одоо фашизм араа эхэлж эхлэх байсан тэр үед шудраг арчсан сонгуулиар Адольф Гитлер Германы Райхсканцлер болсон. Бундесканцлер биш шүү. Райхсканцлер болсон. Ард түмний шудраг сонгуулиар Рекс канцлер болоод дараа нь ерөнхийлөгчтэйгөө Бисмарк нөлөө Гинденбург нөлөө нийлжгаад Райхстаг уу одоо манахаар их хурлаа тараагаад жинхэнэ нэг хүний дарангуйл гэдгийг бий болгосон. 6 жилийн дотор үнэхээр одоо 3 сая биш 6 сая ажилгүйчүүд байсан Герман орныг 39 он хүртэл маш сайхан хөгжүүлж чадсан Гитлер. Яаж чадсан бэ гэхээр Гитлер засгийн эрхэнд гарах гол үндэс нь юу байсан бэ гэвэл ингэж хэлжээсэн. Манай германч орны германчуудын амьдралын энэ хүнд байгаа шалтгаан эдийн засгийн энэ хямралын үндэс нь бол энэ германд байгаа еврейчүүдийн гайгаас болж байгаа маа гэж ярьжээсэн. 29-30 онд Америкт эдийн засгийн их хямрал болсны үр дүнд Европын эдийн засгийн одоо хүчрхэг байсан Англи, Франц, Герман орнууд ч гэсэн нөлөөлсөн. Түүний үр дүнд Герман орн эдийн засгийн хувьд маш хэцүү байдалд орсон. Нэг талх гэхэд одоо хэдэн тэрбум Райхсмаркер, Дойчмарк гэх тэр үед байгаагүй Райхсмаркер үнэлэгдэг юм байхад Гитлер гарч ирээд ард түмний амьдралыг 6 жилийн дотор гайгүй сайжруулсан үнэ. Яаж сайжруулсан гэхээр тэр еврейчүүдийн хөрөнгийг хураасан. Дургу хөргсөн улс төрийн бүх эсрэг байсан нөхдүүдийг алхын налаа шорон тхихийн хийгээд хөрөнгөний хураасан. Тэнд өвчтөө зовлонтой байсан тахир дутуу хүмүүсийг алхын налаа шорон торхийн хориод одоо галзуу солиотой тийм улсыг шорон хийжгаад стерилизац буюу одоо өргүү болгоод ийм байдал гаргасан. Тэгээд дараа нь юу болсныг 39 онд дан эхлэж болсныг та бүгд мэдж байгаа. Герман орны хөгжлийг 30-40 жил байтгаагаар хойш нь татсан. 9 сая герман хүн амьнасаа алдсан данд. Алдан бусдаагаар 12 сая ч гэж яригддаг. Өнөөдөр тэгвэл яаж ийм нөхөр ерөнхийлөгч Баттулга Монгол ялна гэж гарч ирсэн. Шууд өөрөө хэлээгүй ч гэсэн энэ Монголд байгаа хятадууд даварч байна. Энэ хятадын ирлүүзүүд даварч байна. Энэ нөхдүүдийг нотхон буцаах цаг болсон. Монгол ялан тэгвэл Монголын ард түмэн сайхан амьдрна гэдэг гарч ирсэн. Гитлер тухайн үедээ өндөр боловсралтай хүн байгаагүй. Гитлер тухайн үедээ боловсрал маш нэмгэн. Цэргийн нэг ефрейтор уу одоо манахаар баг дарга юм уу да? Тийм л нөхөр байсан. Зураач юм байсан. Зургаараач нэг олигтой зурдггүй. Өнөөдөр манай ерөнхийлөгч 8 дугаар ангийн боловсралтай зураач хүн. Энэ хүн миний ойлголтоор яг Гитлер маягийн арга барилаар
Монголын олон зуун мянган залуусын толгойг эргүүлсэн гэж би ойлгож байгаа. Тэр сонгуулийн үеэр иргэний олон хөдөлгөөн мий гомбын инхотыг дэмцсэн. Яагаад дэмцсэн бэ гэвэл бид ман намын гишүүн биш ч гэсэн яагаад дэмцсэн бэ гэвэл бид 8 дугаар ангийн боловсролтой хүнийг ерөнхийлөгч болгож болохгүй, энэ хүн хийж чадахгүй. Энэ хүнийг ерөнхийлөгч болох юм бол жинхэнэ гацаа болгоно. Нэгэнт тухайн үед 16 оны сонгуулиар ман нам засгийн эрхэнд гараад ерөнхий сайд нь их хурлын дарга нь ман намаас байж байгаа тохиолд ардчсан намаас хэрв ерөнхийлөгч болчих юм бол урд урдын практикуд харагдаж байгаа. Үйл ажиллагаагаад өргөл зогсоодаг, бие биендээ хориг тавьдаг. Монгол төрийн үйл ажиллагаа гацаадаг байсан. Үр дүнд нь арт мэл хохирдог. Ийм юм давтагдана гэж бид хэлж ирсэн нэг та бүгд санаж байгаа бах. Мөн 10 дугаар ангийн боловсролт Фингшүү Ганбаатарыг сонгож болохгүй. Ганбаатарыг маш сайн би мэднэ. Талбай дээр тэмцэж авсны хувьд эр шинжил хөдөлгөөнд бас нэг тодорхой хугацаанд байсны хувьд би мэдж байгаа. Сайхан хошхоруулаад элбэг дурж бас дутхгүй сайхан хошхоруулж яагаад толигтна гэдгийг хэлжсэн болохоор бид яалтчгүй өөр сонголт байхгүй энх болдыг дэмжиж исэн. Энх болд нь ямар ч байсан энэ хоёр хүн шиг аимшигт юм уу хорон санаатай арга зал байхгүй зүгээр л төрийн хар хүн ямар нэгэн зал юм уу худлаа тийм хорчин санаа байхгүй юм хүмүүс гэж бид энх болдыг дэмжсэн. Энэ намын дэмжсэн бас. Гол нь намын дэмцсэн учраас бид энх болдыг бас дэмцсэн. Нам нь ямар ч байсан бас нэг идэж уухтаа Монгол ардын нам бол бас нэг учиртай иддэг. Ардчилсан нам бол ёстой 8% гаар өмцөм иддэг ичхнүүргүй. Ман намынхан бас нэг эргэж харж агаад хоолны том албагаар иддэг ээ гэж бид ирдэжсэн учраас ман намыг дэмцсэн. За ингээд рекламын дараа эргээд уулзъя. За тэгэхээр маныг дэмцсэн шалтгааныг бид хэллээ. Өнөөдөр төвл юу болж байна гэхээр миний ойлголтоор одоо хөрсөх гэдэг хүнийг араас нь ерөнхийлөгч Баттулга нөө Херо Баатрийн дүү эцэг нэгтэй билүү их нэгтэй дүү оюун эрднэр нь дамжуулаад Херо Баатар нь бас хөрсөхтэй ярьжсэнийг та бүгд санаж байгаа бах. Ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр ман намын Генсек амар байсгалан баха залуу байдаг. Хөрсөх тухайн үед одоо шатрагсаад байсан. Энэ нөхдүүд намын аппаратын ихэнх нөхдүүдийнхээ хамтаар энх болтынхаа эсрэг ажилласан. Тухайн үед энх болтыг дэмжиад ман намын кандидатыг ерөнхийлөгчийн сонгуульд дэмжижсэн иргэний хөдөлгөөний нөхдүүд бид нар зарим үед сонгуулийн үйл ажиллагаанд нь оролцоод үгээ хэлээд явж байсан. Тэр үед бид нарт ажиглагдчихсэн. Бид нар тухайн үед бол энх болт тэлж ирсэн. Уу наад танаа намын нөхдүүд чинь худлаа юм хийгээд байна шүү. Өөрөө чинь яг эсрэг юм хийгээд байна шүү гэдгийг хэлээд ахад энх болт бидний үгийг аваагүй ма. Уу тийм байхгүй та нар арай бас дэндэж чинь арай их хард чинь гэж. Бид нар бол юмыг маш сайн харж байсан. Маш сайн харж байсан. Бидэрт нас нь байна. Энэ 15 жил гудамжинд аль нэг намд нь орлого тууштай тэмцэж явсан бид нар юмыг ажаад хараад мэдэрч байсан. Бидний үгэнд ороогүй. Түүнээс биш би урд зүгийн хүн болохоор энэ хөлтийг дэмжиж байсан юм байхгүй. Би олон шилжээсэн да. Миний аа бол Доромтын халах гол сумын хүн. Дайны өмнө, дайны үеэр Монголын тагнуулын гад одоо ч одоо яам гэж байл. Аюулыг хамгаалах газрын яамд сөрөг тагнуул, гадаа тагнуулыг хариуцжсэн тагнуулч юм байсан. Коммунист. Миний ээж бол Бэлгүү Номч Эрэнчин Бямбаавын гуай нутгийн буюу одоо Хилийн цаан тэр нутг нь байгаа. Хөдөр дунгуй нутг гэдэг яг хөдрийн цаан байдгийн голын цаан. Тэр нутгийн Юншөө бүү Цонгоол Бурят би өөрөө 1-р 40 мянгатын хүн гэж өөрийгөө хэлдэг. Монгол хүн гэж хэлдэг. Бид нар энэ болгон зүйлийг энэ бол хэлээд байсан. Танаа нөхдөч худлаа ажиллаад байж шүү, наа ч худлаа шүү гэдэг. Ягаад эс тэг тийм байдал болсон гэдэг одоо бол бид мэдчихэв. Миний ойлголтоор маш их мөнгөтэй Баттулга хөрсөхийг худалдаад авсан юм болов уу? Тэгээд
Энэ голтойгоо оногчхаа, намайг ерөнхийлөгч болгочих, үрдүнд нь хариуд нь чамайг ерөнхийсэд болгоно л гэж хэлсэн болов уу гэж би дотор хардж байгаа. Тэр бол үнэн гэж би одоо ч гэсэн бодож байна. Үрдүн нь юу болсон гэхээр өнөөдөр Монголын парламент үйл ажиллагаа явуулж чадахгүй болсон. Чадахгүй хэмжээнд хүрлээ. 6 удаагийн сүүлийн парламентын хурал хийж чадсангүй шүү дээ. Яагаад? Нөгөө жидүүчтэй ерөнхий сайд нь аруулхаа болцсон. Ард түмэн дэлгэхтэй би сэлэм эргүүлэн, би үжилчин энэ их болдгийг л унахгүй л ард түмний амьдрал муудаад байна гэж яриад байна. Үгүй ээ. Үгүй тэр жидүүчтэй хариуцлага ихлэ тооцолтой. Тэр намааш нь хөөлд эрх мэдэл нь байгаа. Тэрнээс аль нэг намын удирдах зөвлөлд хуралдаад их болдгийг ажлаа өгөх эрх байдгүй маа. Зүгээр хөрөнгөний шалгаад үзчих хэрэгтэй. Их болд гэдэг хүнд ямар хэмжээний хөрөнгө вэ? 1.7 тэрбумын хөрөнгөтэй гэсэн. Хөрөсөхөд 1.4 орчим тэрбумын хөрөнгө байна гэж би сүүлийн үеийн мэдээгээр харж байна. Дансанд байгаа 1.7 тэрбум дээр нь одоо тэр компани зампана амралтын газар юуч тэгээд одоо манай дүү яасан ч гэлээ 1.3 тэрбум авсан. Их ч нь одоо солонгос тараараа ч тэрний хөрөнгө гэх нь бараг л холгүй ярддаг болсон байлээ л дээ. Тэгээ энийг ард түмэн ойлгохтойгоо байх. Нөгөө сэлэм эргүүлэн шудраг ёсыг тогтооно гэдээсэн хүн хайччваа. Сэлмэнч байхгүй. Гэхдээ яагаад энэ луурчтайгаа өөрөө ихлэд хариуцлага тооцож болдгүй юм бэ гэж бид яриад байгаа. Хуулийн дагуу л тэгэл явах ёстой. Эс тэгвэл юу болох вэ гэдгийг би аюулыг та бүгдд хэлсэн. Гитлери 33 онд гарч ирээд еврей нарыг бариад эхэлж яхад хүмүүс юу гэж ярьж ирсэн? Бүр за онгой муу болсон явдал байдаг. 3 өдрийн өмнө манай доотлын еврейг бариад явчлаа. Баахан улсууд ирээд. Би еврей биш юм чи одоо яах вэ? Дугаал байла. 2 өдрийн өмнө манай хөршийг ирээд бариад аваад явлаа. Тэр коммунист байсан юм аа. Би коммунист биш юм чи бас дуурсан годоогоо байжгаад байсан. Өнөөдөр намайг бариад аваад явлаа гэд ингээд нэг юм байдгийг. Тэрнтэй айтхаа өнөөдөр та бид зөв дуурч зөв өвний төлөө ярьж ахгүй бол хүчний харьцаа их эвгүй байна. Бид иргэний хөдөлгөөнүүд Монгол хүн тэр тусмаа ялагдж байгаа талд үргэлж байдаг. Өнөөдөр энх болтын эсрэг ерөнхий сайд нь, ерөнхийлөгч нь дээр нь их хурлын одоо баг 40-д гишүүн худалдагдаад өөрсдөө гэмт хэрэг хийцэн. Жидүүгээс мөнгө авсан нөхдүүд бол жидүү сангаас мөнгө авсан нөхдүүд бол хууль зүйн дэд сайд энхүрийн ярьж байгааг та бүгд сонссон бах. Эртээ цэрвэр гарч ирсэн. Тэр намын хурлаасаа гарч ирээд. Тэр нөхдүүд бол мөнгө аваад, хувьдаа ашиглаад мөнгө угаасан тэр нөхдүүд бол 8 жил хүртэлх ялтай гэдээ хууль зүйн дэд сайд инквайр гэж залуу ярьж ийлээ. Энэ нөхдүүд өнөөдөр хөрсөхийнхаа талд ороод одоо тэр жидүүгийн сангаас мөнгө олгосон ерөнхий сайдынхаа талд орхос өөр арга байхгүй. Тэр нь хамгаалж байгаа учраас энх болтой эсрэг дайрч байгаа. Өнөөдөр энх бол тэр ялагдах юм бол хэрв хөрсөх Женкогийн энэ бүлэглэл ялах юм бол Монголд хууль үйлчлэгээ болно. Монголд хэн дуртай хүнийг баривчлаад шорон гянданд хийдэг болно. Би ингэж дуурч чадхаа болно. Миний амыг үднэ. Гэтэ би 70 хүртлэв ш 70 дортлоо өгөө хэлнэ. Би тэр айдаг нас нь цаг нь өнгөрцөө. Би төрийн албан хаагч биш. Ийм байдал болох юм бол ард түмэн яадгийн Монголын ард түмний сар болсон хөвгүүд огт нь гадагшаа гараад явдаг. Би фейсбુક дээр бичсэн байгаа. Тэр Германы Нобелийн шагналт нөхөр 27 настайдаа 35 онд бичсэн байгаа. Өнөөдөр Герман орны сор болсон охид төвгүүд эрдэмтэн мэрэгд одоо бичгийн хүмүүс доктор профессоруд гадагшаа зохтаад гарч байна. Энэ фашизмыг эсэргүүцээд, энэ дарангуйлыг эсэргүүцээд. Энэ үед бизнесийн хүмүүс улс төрт орж ийн. Энэ үед улс төрийг одоо бизнесийн мөнгөтэй хүмүүс удирдах яваад улс төрчд нь хэн болж яаг нөгөө бөхчүүд дуучид тийм нөхдүүд болж байна гэж биччихсэн байгаа. Миний фейсбુક дээр байгаа та бүгд хараарай. Өнөөдөр Монголд яг энэ үйл явдал болж байна. Юу ч мэдхгүй мангу тэнэг орк дебил нөхдүүдийг ашиглаад фейсбુકээр хуурамч аккаунт нээлгээд төлбөрт өгөө дагна. Мөнгөний нөхч байгаа. Дайрч байгаа. Нэг л юм бичингүүд хойно доорнд өчнөө юм бичдэг гэдэг. Да. Шууд дайрна. Зайл, муу хужаа, юу ч гэнэ. Гэхдээ тэр нөхдөд яагаад хууль номын дагуу баримттай факттайгаар нь яцаа чадахгүй байна гэхээр тийм боловсралт хэдэнд байхгүй.
тэр их мөнгийг хөрөлсөх Женкогийн энэ хамтарсан бүлэглэл гаргаж байгаа гэж би ойлгож байгаа. Үүнийг бид тассан зогсоохын төлөө дуурч байгаа маа. Тэрнээс хөрөлсөхийн эсрэг байна. Женко Батхолгын эсрэг байна гэдэг бол энх олдыг өмөрч ийн гэсэн үг шууд утгаараа бас биш ээ. Бид дарангуйлдыг эсрэг хүрчж байгаа. Шудраг ясны төлөө ямар ч гэсэн энэ хууль нь байгаа. Энэ хуулийнхаа дагуу асуудлыг шийдэеч. Энэ хуулаа бол харин өөрчилж сайжруулж болно. Түүнээс биш хим бяртай нь их хурл дээр гараад дургуй хөргсөнөө шанаад жунгаагаад гудамжинд машинаар дайрчалаад байх юм бол энэ оронд юу болох вэ? Эмх замбраагүй байдал орно болно. Өнөөдөр Монголын төрийн гацааг хим бий болгоод байна гэхээр Женко Батхолог ерөнхий сайд хөрөлсөх хоёр бий болгож байна. Үүний үр дүнд бензин тасны үн талиж өгч байна, долларын ханш талиж өгч байна. Ард түмэн хохирлыг амсдаг. Тэр бүх мөнгийг эцэст нь ард түмний харманаас гаргадаг юм аа. Ингээд дараагийн 7 хоногийн 3 дахь өдөр 18 цаг 20 минутаас эргээд уулзъя. Миний өнөөдрийн ярилцлага маань facebook.com ташуу зураас Mongolia Arslan гэдэг пэйж дээр гарна. Мөн YouTube-ийн A59Go гэдэг аккаунт дээр гарна. A гэдэг нь Арслан гэсэн үг. YouTube.com ташуу зураас Арслан гэдгийн A үе англиар A 59 оны 59 англиар Go гэж байгаа. GO эсвэл одоо гомсрон гэдгийн. Тэрэн дээр тавигдна. Энэ миний аккаунт бол одоо сүүлийн 11 жилд нэг 22 сая орчим хүн 22 сая 700 мянган хүн үзсэн ийм аккаунт байгаа. Дараагийн 7 хоногийн 3 дахь өдөр хүртэл түр баяртай нэвтрүүлгийг хөтлсөн шудраг иргэдийн фронтын тэргүүн гомсронгийн Арслан. Баярлалаа.